Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сан бие даах ёстой. Уг нь шинэ хуульд оруулсан зохицуулалт болох жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санд улсын төсвийн хөрөнгө оруулалтын 10-аас доошгүй хувийг 2030 он хүртэл олгоно гэсэн заалтаа хэрэгжүүлбэл 10 жилийн дараа жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид сандаа 2 их 80 төгрөг орчим төгрөгтэй болох юм. Тиймээс энэ сангийн үйл ажиллагаа Норвегийн баялагын сан зэрэг санхүүгийн корпорацийн жишгээр явж дахиж төрөөс санхүүгийн дэмжлэг авах шаардлагагүй хэмжээнд хүрнэ. Корпорацид төрийн болон олон нийтийн төлөөлөл орсон байгууллага байх ёстой бөгөөд явандаа энэхүү зээлийн том орон зайг стартапууд эзлэх нь зүй юм. Баялаг дэвшдэг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваа Баяр. 2018 он баялаг бүтээгчдийн хувьд харамсалах харуулслаар дүүрэн жил байсан бол 2019 он эхний хагас жил хонглын үзүүрт гэрэл асааж этгэл найдвар төрүүлсэн цаг хугацаа байж мэдэх юм. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн зээлийн санхүүжилт 2019 онд өмнөх жилигээс 2 дахин багассан ч хүртээмж нь 2.2 дахин нэмэгдсэн зээлийг сонгон шаргуулах явц ил тод хүртээмжтэй ойлгомжтой болсны нэгдэл болохыг хүнс хөдөө аж ахуйн хөнгүүлэлийн яамны жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ бодлогын хоршооны хөгжлийн бодлого төлөвлөлтийн газрын дарга Эрдэнэ сайхан хэлсэн юм. Үнэхээр ч баялаг бүтээгчид иргэдийн дуу хоолойг сонсож төрийн үйл хэрэг тусган хэрэгжүүлж байгаад талархаад баршгүй. 2019 оны 1-р сард шинэ сайд томилогдож ирсэн даруйда зээлийн сонгон шалруулалтын журмыг шинжлэх тушаал гаргаж тэр дагуу ажлын хэсэг ажилласнаар 3-р сарын 1-ээс 4-р сарын 1-нд уг журамд иргэдийн байр суурийг авахар захим орчинд байрлуулсан юм. 5-р сарын 9-нд журам хүчин төгөлдөр болж сарын сүүлчээс 14 хоногийн хугацаанд 2460 жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн нийт 487 тэрбум төгрөгийн төслийн санал хүлээж авсан байна. Хэдийгээр санхүүжилтийн хэмжээ зээлийн эрэлтээс 10 дахин бага 6 жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн нэг нь зээл авсан ч сонгон шалгуулалтын талаар гомдол гараагүй гэдгийг төрийн байгуулагч баялаг бүтээгчдийн төлөөлөл олон нийтж багархан ярьж байсан билээ. Гэхдээ энэ үйл хэрэгт баялаг бүтээгчдийг дэмжих холбоо болон энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг олон нийтийн оролцоо нөлөө их байсныг онцлох нь зүйн хэрэг. Харамсалтай нь одоо л зээл жинхэнэ эзэддээ хүрлээ гэсэн баялаг бүтээгчдийн баяр хөөр түр зуурах байв. 2020 оны улсын төсөв батлагтаа эрх баригчид жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санд нэгж төгрөг төсөвлөөгүйгээр барахгүй санхүүжилтийн эрх зүйн гол хөшүүргийг нь үгүй хийж орхив. Засгийн газрын тусгай сангийн тухай хуульд жил бүр улсын төсвийн хөрөнгө оруулалтын 10-аас багагүй хувийг жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санд хуваарлана гэсэн заалттай. Үүнийг улсын хурлын гишүүн Ганбаатар нар санаачиж батлуулсан. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих тухай хуультай уйж өгсөн ч уг заалт ганц ч удаа хэрэгжсэнгүй. Хадуухан хэлэхэд хорвоод мэдлэх хувьд утсан хүн заяатай адил ажээ. Уг нь эрх баригчид хуулиа дагаж мөрддөг, үлгэр жишээ зөвлөдөг, ярьдаг шигээ үйлддэг байсан бол эх онд жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санд 190 тэрбум төгрөг төвлөрөх байлаа. Энэ нэрчээрээ явсаар 2030 он гэхэд бараг 2 их 80-ын төгрөгийн эргэлттэй том сан болох байв. Эрдэнэ сайхан дарга энэ зохицуулалтыг эргээд сэргээж төсвийн хөрөнгө оруулалтын 10 хүртэлх хувийг олгох ёстой. Үнэхээр Монгол улсын нийт ажиллах хүчний 70-аас 80% эзэж байгаа энэ салбарт өмнөх жилүүдийн алдаа дутагдлаас болоод мөнгө санхүүжилт олгохгүй байна гэдэг бол хэд нэг талыг барьсан бодлого. 2030 он хүртэл 10% гэж тодорхойлсон мөнгө олгоод явбал энэ сан цаашид хинээж хараад бусаар үйл ажиллагаагаа явуулж жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд хүссэн зээлийг нөгөх боломжтой сан болно. Ингэснээр цаашид жижиг дунд үйлдвэрлэлийг төр зөвхөн бодлогоор дэмжихэд л хангалттай хөгжих боломж харагдаж байгаач гэж тайлбарласан. Уг нь тухайн асуудал хариуцсан төрийн захиргааны төв байгууллагын бодлого төлөвлөгөөнд үдэслэн улсын төсөв хуваарлагддаг. Гэтэл жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санд мөнгө хуваарлахаа болчихвол эрх баригчид албан тушаалаа ашиглан татвар төлөгчдийн мөнгнөөс хулгай хийх гэмт хэрэг буурна гэж үздсэн бололтой. Түүнээс гадна 2019 он гаргангууд сангийн яам засгийн газрын 29 сангийн төсвийн зарцуулалтанд хяналт шалгалт хийсэн. Шалгалтын үр дүнгээр 15 сангийн төсөв зарцуулалтын мэдээлэл бүдэг, хууль зөрчсөн, зориулалтын бусаар зарцуулсан, хийдэл давхардал ихтэйгээд олон зөрчил илэрсэн юм. Тиймээс 2019 оны 2-р сарын 27-ны өдрийн засгийн газрын хуралдаанаар тусгай сангуудын үйл ажиллагааны давхардлыг арилгах, зарцуулалтыг оновчтой үр ашигтай, ил тод болгох, хяналт хариуцлагын тогтолцоог сайжруулах зорилготой тогтоол баталсан. Нийт 29 сангаас 7-г нь татан буулгасны дотор үйлдвэрлэлийг дэмжих сан байсан юм.
мөн зээл санхүүгийн дэмжлэгийг татаас олгодог, тариалан эргэлтийг дэмжих, мал хамгаалах, жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангуудыг нэгтгэхээр шийдвэрлсэн. Энэхүү 29-оос 16 сангийн үйл ажиллагааг хിവэрүүлдээсэн. Яг энэ нэрчээрээ сангийн яам эх оны төсвийг боловсруулсан. Гэтэл энэ хугацаанд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн үйл ажиллагаа сайжирч, зээл олголт шудраг ил тод болж шинэ хууль хүртэл батлуулсан билээ. Үр дүнд нь зээлийн хүртэем сайжирч хүү 2.2-оос 2.6% буурч, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид эрсдлийн даатгалд хамрагдаж, төслийн сонгон шалгуулалтыг Азийн хөгжлийн банк, Европын сэргээн босгол хөгжлийн банкны зөвлөмж, үнэнлэгийн суйрлан хийж, ил тод нээлттэй байдлаар явуулсан бөгөөд орон нутагт эрх шилжүүлсэн зэрэг олон давуу тал бий болсон нь үнэн юм. Харамсалтай нь түүхэндээ анх удаа хамгийн өндөр зарлагтай, хамгийн өндөр хөрөнгө оруулалттай төсвийг эрх баригчид 2020 онд буюу сонгуульдаа зориулж баталлаа. Хоржоонтой нь ажлын байр нэмэгдүүлж, ядуурлыг бууруулах замаар олон асуудал шийддэг. Жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт нэгж төгрөг хуваарлаагүй нь Монгол орны өнцөг булан бүрт байгаа баялаг бүтээгчдийн урмыг хугалсан, итгэл найдварыг бүхийсэн шийдвэр байв. Тиймээс эх онд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд зээлийн эргэн төлөлтөөс орж ирэх 69 тэрбум төгрөгийн зээлийн санхүүжилт байгаа. Товчхондоо өмнөх удирдлагууд болоод эрх мэдэлтнүүдийн тарьсан балгийг эх онд баялаг бүтээгчид үүрэх нь тодорхой боллоо. Тус санаа нь өнгөрсөн 10 жилд 933 тэрбум төгрөгийн зээлийг 7790 гаруй аж ахуй нэгжид олгожээ. 2011 онд засгийн газар олон улсын зах зээлээс бонд босгож 100 тэрбум төгрөг тусаанд өгсөн бөгөөд эргэн төлөлтөөр бондын өрөөийг буцааж төлөх хуваарьтай. Эргэн төлөлтөөс орж ирж буй 1 төгрөг тутмыг бондын өрөө барагдуулахад зарцуулж байгаа бөгөөд одоогоор 45.8 тэрбумыг төлжээ. Харин 2018 оны эцсийн байдлаар 291.4 тэрбум төгрөгийн хугацаа хэтэрсэн зээлийн авлагатай байгаа юм. Энэ бүхнээс эрхэм уншигчдаа өнгөрсөн 10 жилд 4-5 ям дамжсан тус сангийн зарцуулалт шудраг бус хэтэрхий хангалтгүй байгааг төвөггүй ойлгох бизээ. Монголчууд бид төрд хураалгасан татварын мөнгөндөө хяналт тавьдаггүй юу? Эсвэл манай улсад татвар төлөгчдийн мөнгийг зохистой, хариуцлагатай зарцуулах хууль эрх зүйн орчин байхгүй. Эрх баригчид дэндүү дураараа байгаагаас болоод тэрүү. Ийхүү байн гараараа тавиулах нь эмгэнэлтэй. Баялаг бүтээгчдийг ч гэсэн энэ балаг тойрсонгүй. Цаашид жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаа харж хандан хяналт тавихгүй бол өмнөх жилүүдийн шиг балаг давтагдахгүй гэх баталгаа алга. Эх онд улсын төсвөөд энэ санд нэгж төгрөг хуваарлахгүй байхаар шийдсэн нь ёстол биел урагшлахгүй бол чамаагч гэсэн алуулахгүй гээд дэгээддэг өхөр Монгол зан гэлтэй. Энэ оны намрын чуулганы хуралдаан дээр улсын хурлын гишүүн баасан хүү Монгол улсад бараг 20 гаруй сан байдагч тэдгээрийн үйл ажиллагаа олон нийтэд хүртээлгүй, зарим сан цөөнхийг хамаардагч улс төрчид эрх баригчид түүнийг нь идэвхтэй дэмждэг талаар нэлээд шүмжилж байсан юм. Гэхдээ эрх баригчдын дэмждэг тэдгээр сангийн тоонд жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сан ордоггүй нь тодорхой. Монгол улсын иргэний хуулийн 37 дугаар зүйлд аливаа санаа нь удирдах болон гүйцэтгэх хяналтын зөвлөлтөө байх зохицуулалтайж жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сан аль нэг сайдын шууд нөлөөндөө явж ирсэн байх юм. Тиймээс ил номын 1-р бүлэгт тодорхой дурдсан хууль бус үйлдэлүүд гарах томоохон шалтгаан болжээ. Харин энэ бүхнийг дасан зогсоох шийдлийг жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ хөгжүүлэх хууль тусгасныг баялаг бүтээгчдийг дэмжих холбооны гүйцэтгэх захирал Батэлгэр онцолсон. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санг ерөнхий сайдын шууд харьяаны бие даасан агентлагтай болгож сангийн удирдлагыг иргэний хуульд зохицуулсан бүтцээр явуулах нь алстаа уг салбар дахь төрийн бодлого хариуцсан эзэд үйл ажиллагаа ил тод болж жигнэсээ хөгжлийн зүтгүүр болгох нөхцөлийг бүрдүүлнэ. Санхүүжилтийн хувьд ч зөвхөн улсын төсөв болон хариуцлагагүй зээлдэгчдээс хараа тус болно. Ингэж бие даасан төрийн болон төрийн бус байгууллага бусад төрлийн хөрөнгө оруулагчдын төлөөллөөс бүрдсэн удирдлагатай болгох нь жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн ирээдүй суурь юм. Тариалан эргэлтийг дэмжих сан, зээлийн батлан даалтын сан зэрэг шиг тусдаа хуулиар зохицуулаад ил тод засаглалтай явах боломж уг нь бий. Тиймээс цаашид жижиг дунд үйлдвэрлэлд олгох зээлийн механизм, арга замын хялбар, хүртээмжтэй ил тод хариуцлагатай болгож урт гартнуудаас хамгаалах шийдэл нь санхүүгийн корпорац хэмээн баялаг бүтээгчдийг дэмжих холбоо гарч үйл хэрэгээ чиглүүлж байна. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос санаачлан гаргасан Бүгдэр жидүү номыг танд хүргэж байна.